За сайн бацгаана та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргье. Өнөөдрийн хичээлээр уулзч байгаадаа баяртай байна. За өнөөдөр би та бүхэндээ Subtotal гэдэг функцийн талаар танилцуулна. За энэ хүү функц маань яадаг вэ гэхээр бүлгүүдийн нийлбэрийг олдог байгаа. За энэ гэхдээ нэг юм хялбархан юм шиг бас санагдаж магадгүй. Хүмүүс энийг зүгээр сам хийгээд авчихад наа чи ямар хэцүү юм байгаа мó үгүй мó те. Тиймэрхүү юм байж магадгүй. Гэхдээ энэ маань өөрөө маш олон асуудлуудыг хялбарханаар шийдэж өгдөг тийм функц байгаа. За одоо ингээд шууд бүгдээрээ яагаад Subtotal хэрэглэх ёстой вэ гэдгийг хамгийн ихний жишээн дээр тайлбарлая. Өнөөдөр энэ хичээл дээр маань хоёр кейс тайлбарлаж өгнө. За эхний кейс юу байх вэ гэхээр хүмүүс нийтлэг одоо жишээлбэл ийм борлуулалтын тайлан байлаа гэж бодоход бүсээр нь өгчихсөн харилцагчийн мэдээлэл дүн байлаа гэхэд энэхүү тус бүрийнх нь нийлбэрийг эхлээд олдог. Жишээлбэл ингээд сам гээд дахиад энэ хийснээр доошоо дахиад сам гэж хуулаад юу гэдэг баруун бүсийнх нь ингэж нэг тусад нь болоод дахиад баруун бүсийнх нь ингэж нэг тусад нь зүүн бүсийнх нь тусад нь болоод тэгээд дараа нь бүгд гэдэг юм ингээд нийтлэг бүх зүйлсийн мэдээллийг авъя гэхээр энийг ингээд дахиад ингээд тус бүртээр нэмээд ингэж олдог бол өнөөдрийн үзэж байгаа кейс маань маш амархан. Одоо энийгээ бүгдээрээ дахиад хажууд нь хуулаад тавьчих яах вэ? Хялбар байх үднэс хуулаад тавьчих. За энийгээ ингээд тэгшлээд бүгдээрээ дахиад нэг кейс аваад үзчих. За бүгдээрээ нийлбэрүүдийг арилгаад энэ дээр мөн жишээлбэл одоо ингээд шууд доороос нь ингээд сам авчиж болохгүй. Тэгэх юм бол бүх мэдээллүүдийн бүх тоон утгуудын нийлбэрийг аавна. За харин Subtotal гэдэг функцийг яаж ашиглах вэ гэхээр энэ дээр жишээлбэл за энэ Subtotal гэдэг энэ функц байгаа. За энэ Subtotal гэдэг функцээс sub average олж болно, sub count, sub max гэдэг ингээд тус бүрийнх нь тоо хэмжээ, тус бүрийнх нь дундаж гээд олж болно. Энэчнээс бид нар 9 дугаартай функц буюу Subtotal-ийн авахдаа sum-ыг авах учраас 9 гэдэг дугаараа гэдэг нь урталтаа бичиж өгнө. За function-а сонгочлоо sum-ыг олох гэж байна. За энэний sum-ыг оллоо. За окей 10. Энэ хөл дүнс тааг байна. 10. За дахиад Subtotal 9 дахиад энэ хэсгээ авлаа. За дахиад Subtotal энэ хэсгээ авлаа. Үсгийг авлаа. Доороос нь ингээд. За одоо эдгээрийнх нь нийлбэрийг авахдаа бүгднгээс нь дахиад Subtotal авлаа. Окей. За ингэх юм бол зөвхөн Subtotal-уудын нийлбэрийг л авч байгаа гэсэн үг. Тэгэхээр бид нэр дахиж гараар нөгөө нэг механик үйлдэл ингэж хийх шаардлагагүй болж байна гэсэн үг. Одоо тус бүр дээр нь нийлбэрийг очиж авах энэ маань хэрэггүй болт гэсэн үг. За мөн хэрв энэ дээр та бүхэн сам биччихсэн байх юм бол жишээлбэл алдаа гарна. Сам биччихсэн байх юм бол 3000 одоо энэ дээр 38500 гэдэг дүн маань гарахгүй өөр дүн гарч байна. Тэгэх юм бол ингээд энэ дүн сам гэж татсан дүнгийн маань өөрөө Subtotal маань нийлбэртээ оруулаад байгаа учраас энэ дээр заавал бүлэг болгоныхон Subtotal-ыг авсан дүнгээс бүр хүлийн дүнг бол Subtotal тооцож байгаа шүү гэдгийг ойлгох хэрэгтэй. За хоёрдугаар кейстэй юу үзэж байна вэ гэхээр кейс 2 дээр за дөрөвнийхтэй мөн адилхан бас ойролцоо жишээ. За ингээд мэдээж харилцагч нарын мэдээлэл байж гин харилцагч дүн маань байж гин. За энэ дээр бүгдээр одоо энгийн байдлаар нийлбэр аваад сам гэдэг аваад нийлбэрийг гаргачих ямар ч асуудал байхгүй. Гэтэл биднэрт төвийн бүсийн бид нар юуг авах төвийн бүсийн нийт нийлбэрийг харж үзэх яаралтагаас за зөвхөн төвийн бүсний хэд ингээд нийлбэрийг харж үзэхээр энэ маань хөдлөхгүй. Зөвхөн нийт нийлбэр татсан дүн маань л энэ дээр байж байна. Subtotal гэдэг функц ашигласнараа бид нар энийг яаж шийдэж болж байна гэхээр тэнцүү Subtotal use за ингээд дэшег энэ range заалаа. Окей. За одоо энэ чээс бүгдээрээ төвийн бүсийг сонгоч. Төвийн бүсийг сонгох юм бол шууд төвийн бүсийнхний нийлбэрийг. За энэ чээс зүүн бүсийг сонгож дангаар нь. Зүүн бүсийг сонгочвол зүүн бүсийнхний дангаар нь нийлбэр.
гэх мэтлэнгээр ингээд гараад ирж байгаа. За ингээд та бүхэнд маань энэ удаагийн хичээлээр subtotal гэдэг функцийг тайлбарлаж өглөө. Энэхүү хичээл маань та бүхэн таалагдсан бол subscribe дараарай. Мөн найз нартай share хийгээрэй. За та бүхний ажилд амжилт хүсье. Баярлалаа. Баяртай. Дараагийн хичээлээр дахин уулзъя.